нэг сар 13 уран буюу үндсэн хуулийн үндсэн хууль батлагдсны ой өдөр болж байна. Бид бүхэн бол үндсэн хуулийнхаа ойг тэмдэглэн өнгөрүүлэх талаар бол ажлын төлөвлөгөө гаргаад ингээд бол ажиллаж байгаа. Энэ үрэнд бол саяхан цэцэг үүрэх ёслолын ажиллагаа болж байна. Өнөөдөр бас энэ цар тахлын нөхцөл байдалтай холбоотойгоор цомхон хэрэгэнд бид бүхэн хийж байгаа 1992 онд үндсэн хуулиа батлсан. За энэнд бол одоо нийт 430 депутатууд оролцсоос манай аймгаас бол 21 депутатууд оролцсон байдаг. За энэ улсуудаас бол одоо өнөөгийн байдлаар бол 8 амьд цэрүүн, за 4 нь бол одоо ингээд аймаг орон нутгатаа ажиллаж амьдарч эрүүл сарвал байна. Ингээд нийт одоо энэ депутатуудаа, нийт хонгорчуудаа нэгд Монгол төмөндөө энэ ойн баярын мэндийг өргөн дэвшүүлж эрүүл сарвал байхыг хүсэн ерөөё.